Сайн байцгаана уу? Өнөөдрийнхөө Монгол хэлний хичээлийг эхэлцгээе. Өнөөдрийн хичээлээр зохиолчийн санааг мэдэрч уран уншицгаана. За, хичээлийн маань гол зорилго нь зохиолын утга санааг ойлгон мэдэрч уран уншиж сурцгаана. За, багш нь самбар дээр зураг байршуулъя. Зургийг ажиглаад ямар үйл явдал энэ зураг байна? Юу илэрхийлж байна? Ерөнхийд нь юу гэж нэрлэх вэ гэдгийг анхаарч үзээрэй. За. А эхний зурга тавтаа. Дараагийн зургийг тавья. Гурав дахь зурга байрлуулъя. Чиглэлээ юуны тухай өгүүлж байгаа. За, дөрөв зурга сайн ажиглаарай хүүхдүүд ээ. Дөрөв зураг маань ямар үйл явдлыг илэрхийлсэн бэ? Ерөнхийд нь юу гэж нэрлэх үү гэдгийг сайн анхаарч үзээрэй. За, эхний зураг маань цасаар, мод маань цасаар хучигдсан. Хоёр дахь зураг маань модны цасны доороос яргуу цэцэг ургаж байгаа. Гурав дахь зураг маань болохоор газар дэлхийн маань ном ногоон өнгөөр хучигдсан байна. А, дөрөв дэх зураг маань алтан шаргал өнгөтэй. Гур хэдэн зургнууд байна. За, ерөнхийд нь та хүүхдүүд маань юу гэж нэрлсэн бэ? За, зөвхөн дөрвөн үлрэл. За, тэгвэл дөрвөн үлрэлээ цөмөрөө дэвтэр дээрээ нэрлэн бичээ. Үл. Хавар. Цон. Намар. Дөрвөн үлрэл юм байна. Тэгвэл хүүхдүүд ээ, та нарын бодлоор, чиний бодлоор жилийн дөрвөн үлрэл маа үлрэлийн юу нь сайхан байдаг вэ? Юу чамд хамгийн их таалагддаг вэ? Тэрийг нэрлэн бичээрэй дэвтэр. За, өвөл гэж бичсэн байгаа. Өвөл гэдгийнхээ ард юу, ямар юм, өвлийн ям улирлын юун таалагддаг вэ? Юун чамд хамгийн сайхан байдаг вэ? Жишээлбэл цас орхон сайхан байж болох юм. Байгаль дэлхий цав цагаандар хучигдсан байх нь сайхан байдаг байж болох юм. Хаврын улирлын яргуу цэцэг урхан чамд таалагддаг гэж болно. Гих мичлэнгээр хүүхдүүд өөрийнхөө санааг бичнэ шүү. За, хүүхдүүдээ. Санаагаа бичсэн болов өнөөдрийн хичээлээр цөмөрөө дорны бэлэгт их яруу найрагч хэмээн нэрлэгдсэн зохиолч Дэ Нэмсүрэнгийн дөрвөн цаг шүлгийг орцгоно. Гарчгаа авчээрэй. Дөрвөн цаг. За, дөрвөн цаг. Шүлгийн гол санаанаас гадна уншигчийн сэтгэлийг хөвлөж мэдрэмж төрүүлсэн зүйл байдаг. Түүнийг мэдрэх нь уран тод уншихад маш чухал байдаг хүүхдүүдээ. Тийм учраас шүлгээ уншихтаа гол санаа нь юу вэ? Ямар мэдрэмж төрүүлж байна гэдгийг нь сайн мэдэрч уншихыг хичээгээрэй. Үгийн утга нь ойлгохтгүй үг байвал тэмдэглэж авч болно шүү. За, шүлгээ уншицгаая. Бороо ганц нэг тусган сайхан. Бор гүүс норсон байх нь сайхан. Хаврын цас гэрлүү урсах сайхан. Хаа нэгтээ шувууд ганганах сайхан. Тооноор цас будран орох сайхан. Тогооны таган дээр унаад хайлах сайхан. Гэрийн хойморт аав суухан сайхан. Гэрэлтэй үдээр ээж орж ирэх сайхан. Ургамал цэцэг ургаж ногоорхон сайхан, утасны мод хөхөрч гантхан сайхан, хөх ногооны үнээр датхан сайхан, хөх мананд ороолгон суух сайхан, өмнө зөгт шувууд нисэх сайхан, үүлсийн дунд ганганах сайхан, наран шаргалтаж тоортоглох сайхан, навчсийн шар шуурга хайлах сайхан. Шүлгээ уншиж байхдаа ойлгомжгүй үгүүдийг тэмдэглэж авсан баг. Багш нь гурван үгийг та нартай тайлбарлаж өгье. За, борг үгс. Борг үгс гэдэг маань хөхөрч, шарлаж, унсан хаг төвсэй гэлнэ. Тоортоглох. Тоортоглох гэдэг маань нарны тусгал хүчтэй болохыг хэлж байгаа юм.
шар шуурга гэдэг маань цэцэг модны навч унаж салхинд хийсхийг хэлж байна. За дэвтэр дээрээ 3 үгэн ойлгомжгүй үгнүүдээ бичиж аваарай. Өөр та хэд маань ойлгоогүй үг байх юм бол тол бичгээ ашиглан бичиж болно шүү. За 4 цаг шүлгээ уншсан. Одоо цөмөрөө бадаг бүр ямар үлрэлгийг илэрхийлж байгааг анхаарна. Тэгтээ мөн уншаад ямар үлрэл вэ гэдгээ бичнэ шүү. Нэгдүгээр бадаг нэг гэж яагаад биччихээрээ. За дахиад нэг унши. Бороо ганц нэг тусган сайхан. Бор гүвс норсон байхан сайхан. Хаврын цас гэрлүү урсах сайхан. Хаа нэгтээ шууд өнгнөх сайхан. За мэдээж хэрэг хавар цас хайлж байгааг илэрхийлж байгаа учраас хаврын үлрэл вэ. За 2-р бадаг анхаарай. Тооноор цас будран орох сайхан, тогооны таган дээр унаад хайлах сайхан, гэрийн хоймөрт аав суухан сайхан, гэрэлтэй үдээр ээж орж ирэх сайхан. За цас будран орж байгаа учраас өвлийн үлрэлийг илэрхийлсэн байна. За 3-р бадаг уншингаа ямар үлрэл вэ гэдгийг харж үчирээ. Ургамал цэцэг ургаж ногоорхон сайхан, утасны мод хөхөрж гантхан сайхан, хөх ногооны үнээр татхан сайхан, хөх манан ороолгон суух сайхан. Цэцэг ногоо ургаад ногоорсон байгаа учраас зуны үдрэл. Хэлж байна. Өмнө зүгт шувууд нисэх сайхан, үүлсийн дунд ганганах сайхан, наран шаргалдаж тоортоглох сайхан, навчсан шар шуурга хайлах сайхан. За шар шуурга болж шаралсан байгаа учраас намрын үлрэл байна. За зохиолч манд үү намрын үлрэлийг илэрхийлсэн байна. За бид нар өмнөх дээр нь чамд 4 үлрэлийн ямар ямар зүйл нь таалагддгийг дэвтэр дээр бичсэн байгаа. Тэгвэл зохиолчд маань үлрэл бүрийн юу юун сайхан байсныг нь одоо цөмөрөө ярилццгаая. Жилийн 4 үлрэлийн сайхан юм нь юу байсан бэ? Зохиолч яаж илэрхийлсэн бэ гэдгийг ярилцъя. За хамгийн ихэнх цөмөрөө хаврын үлрэлийг багштайгаа хамтраад самбарт хийцгээч. Шүлгийнхэн 4 бадгийг багш нь үзүүлсэн байна. Бороо тусах сайхан юм байна. Зохиолч манд бороо тусах нь сайхан гэж хэлнэ. Өшөө борог үвс норох сайхан гэсэн. Борог үвс гэдэг маань шаралсан сүм үрсийг хэлнэ. За шувууд ганганах сайхан. Өшөө цас урсах сайхан. Хайлаа цас урсаж байгааг сайхан гэж хаврын үлрэлийг илэрхийлсэн байна. За тэгвэл одоо дэвтэр дээрээ багштайгаа нэгээд өвлийн үлрэлийг бичээ. Өвөл гэж бичиж байгаа доошоо цуулаад бичээрэй. За өвлийн үлрэлийн бадгийг багш нь дэлгэцээр үзүүлж. Бицсний багштайгаа тулгаараа. За, цас бутрах сайхан юм байна. Тогооны таган дээр унаад цас хайлхан сайхан санагдсан байна. Гэрийн хойм аав соох сайхан байсан байна. Өшөө ээж орж ирэх сайхан. За, хүүхдүүдийнх маань таарсан байна. Одоо зуны үлрэлийг бичсгээ. За зуны үлрэлийн бадгийг багш нь бүгд доор нь үзүүллээ. Зун гэж бичиж байгаа доошоогоо цуулаа бичээрэй. Өвөлшгүй. За багштайгаа бичснээ тулгаарай. Цэцэг ургаж ногоорох сайхан, мод гандах сайхан. За утасны мод хөхөрч гандах гэдэг маань шонгийн мод, шонгийн захилгааны утасны модыг хэлж байгаа шүү хүмүүс те. Үнээр татах сайхан, мананд ороолгон сух сайхан. За
сүүлийн үйлрэл буюу намрын үйлрэлээ бичээ. За, сүүлийн уншиж байгаад бичээ шүү. Зохиолч намрын үйлрэлийн юугийн сайхан гэж илэрхийлсэн байна. Тулгы шууд нисэх сайхан. За мөн шууд ганганах сайхан юм байна. Тоортоглох сайхан. За тоортоглох гэдэг үгийг бид дөрвөн үгээр тайлбарласан. Шар шуурга хаялах сайхан. За хүүхэд бүр дэвтэрдээ зохиолч маань сайхан улирал бүрийн сайхныг яаж дүрсэлснийг илэрхийлж бичлээ. За цөмөр өмнөх хичээлүүдээр дандаа идэг зүйлээр 4 цаг шүлгийнхаа агуулгыг бодож байгаад уншсан зүйлээ очиод оюуны зураглал хийцгээ. За оюуны зураглал хийхдээ гол нь улирлаа бичнэ. За 4 улирал байж зургийн зурхгүйгээр шууд биччих болно. Багштайгаа самбар дээрээ 2 зүйлийг хамтраад хий. За, улирлынхаа нэрээсээ үргэлжлүүлээд салаа үсгэх хэвээр. За, энэ өвөл. Намар. Хавар. За, өвлөөсөө салаа үсгэж болно, эсвэл намраасаа салаа үсгэж болно. За, хүүхдүүд шууд үгээрээ бичээд явж байгаа учраас, за, цөмөрөө хамтраад намар гэдгийг хий. Шувуу нисэх байсан өмнө зөвлөө. За багш нэг үгээр болж байна. Нэг үгээр илэрхийлэхийг бодох хэрэгтэй. За өшөөмө шувуу ганганах сайхан гэж байсан. За гих мичлэнгээр хүүхдүүд маань өөрсдөө илэрлүүдэд гүцээгээд бичээрэй. Бүгдээрээ бичсэн баг. Багш нь нэг оюуны хүүхдийн хийсэн оюуны зураглалыг үзье. За энэ дээр болохоор зурглалаар илэрхийлсэн байгаа. За голд нь өвлийнхэн зургийг байрлуулж. За өвлийг яаж зурглалаар илэрхийлсэн хүүхдийн зургийг багш нь жишээ авч үзсэн баг. За хүчээр салаага үсгэсэн байна. За гэрийн тооноор сас будран орж байгааг илэрхийлсэн зураг байна. За, тогооны таган дээр унаад хайлж байгаа зургийг илэрхийлж үтсэн байна. Зурсан байна. Аав гэрийн хойморт сууж байгааг хүүхдүүд маань зурсан байна. За, ээж үүдэр орж ирж байгааг илэрхийлж зурсан байна. За, үгээр илэрхийлж бичгээс гадна хүүхдүүдтэйгээ адилхан хичээлийнхаа дараа зургаар илэрхийлэн зурж бичиж болно шүү хүүхдүүдээ. За бид нэр шүлгээ сонсоо, үгийн утгыг тайлбарлаад, үгийнхаа гол зүйлүүдийг ярилцлаа сая бид нар. Түүнийхээ юу ойлгосноороо оюуны зураглал хийсэн. Одоо бидний ойлгосон юуг мэдэрснээрээ бодоод уран тод унших тасглаа хийцгээе. За уран тод уншихын тулд юу мэдэрснүүдээ бүгдийг илэрхийлсэн байна. За багш нь энэ шүлгийг уншсан
уран үнсэн нэг бичлэгийг та нарт сонсгоё. Эхний удаа 1-р батгийг унших учраас эхний удаа та нар сонсно. 2-р удаа дуурайлан даган уншаарай. 3-р удаа өөрсдөө чанга дуугаар уншина. Шүлгийг уншихдаа чанга дуугаар өөртөө сонсогдохоор, бусдад сонсогдохоор чанга дуугаар унших хэрэгтэй. Бороо ганц нэг дусхан сайхан. Бороог ус норсон байх нь сайхан. Хаврын цас гэрэл үүрсхэн сайхан, хаа нэгтэй шувууд ганганах сайхан. Бороо ганц нэг дусхан сайхан. Бороог ус норсон байх нь сайхан. Хаврын цас гэрэл үүрсхэн сайхан, хаа нэгтэй шувууд ганганах сайхан. За, бид нар сая уран унших дасгал хийсэн. Одоо төгөлцмөрөө өөртөө чамд энэ шүлгээс ямар бодгонд хамгийн их таалагдаж байгааг зөв цэвэр хичээнгүй бичиж авъя. Зөвхөн нэг бодгоо, өөр таалагдсан нэг бодгоо хичээнгүй бичээрэй хүүхдүүдээ. Өвлийн үлэрлийг илэрхийлсэн бадаг хамгийн их таалагдсан. За, багш нь та эдийг бичиж байгаа хооронд тэр бадгийг уншижээ. Тооноор цас будран орох сайхан, тогооны таган дээр унаад хайлах сайхан, гэрийн хойморт аав суган сайхан, гэрэлтэй үдээр ээж орж ирэх сайхан. Та нар ч гэсэн нэг бадгаа, аль бадаг нь хамгийн их таалагдсан байна, тэрийгээ за, өнөөдрийн хичээл дээр бид нэм сүрэнгийн зохиол 4 цаг шүлгтэй танилцаж уран тод унших дасгал хийлээ. За, бид нар эхлээд сонссон, дараад нь юу өгүүлж байгааг ярилцсан, хамгийн сүүлд оюуны зураглал хийгээд тэрийг уран унших дасгалыг хийсэн байгаа. За, тэгвэл хүүхдүүдээ, гэртээ та нар маань өөрийнхөө хамгийн сайн таалагдсан 4 мөртөө маш сайн тогтоон чэйжлээд уран тод унших дасгалыг хийж байгааг орой гэр бүлийнхэндээ уншиж өгөөрэй. За, бид нар хичээлийн эхэнд чамд 4 үлрэлийн юунд хамгийн их таалагддгийг бичсэн байгаа. Тэрийг ашиглаад зохиолосоо санаа авж байгаа 4 мөрт шүлэг зохиож ирээрэй хүүхдүүдээ. Өнөөдрийн хичээл дуслаа. Баяртай хүүхдүүдээ.